сүүлийн жилдүүдэд яг үнэндээ ажилхад бол дэндүү өссөн л дөө. Одоо бүгд мэдчихэж байгаа. Тэр нийтийн хулгай зэлгийн мөнгөнд тоолохоор 100 их найд. Нүүрсний хулгайд 44 их найд. Тэгээд тэрэн дээрс нь хөгжлийн банк жидээ мэдээгээд нэмээд тоор 100 их найд. Тэгээд 100 их найд дээр тайм авшин дээр бодож үзсэн чинь тайм авшин багтахгүй мөлий. Багтахгүй мөлий. Чи их тоо юм мөлий. Тэгээд нэг иргэнд ногт хийдэг гэсэн чинь 27.7 сая төгрөг. Монгол улсын 3 сая 600 мянган хүнд хуваах юм бол нэг хүнд ногт хөнгө нь 27.7 сая төгрөг шүү. Ийм хүмүүсийг хайшаа болгож дийм бэ? Бүсүүдэд зарим ойлгогч нар чинь мөнгөн багтаа болоод алтаар юу? Цутгаар гэртээ хадгалсан гэсэн юм ярьж байгаа шүү. Энэ их хурл дотор байгаа 2-оос илүү сонгогдсон, 3 сонгогдсон, 2 сонгогдсон их хурлын шиг юу ярьж байгаа та хүмүүс мэдчихсэн шүү дээ. Чи том болгож би арай жижигхэн болгож чи надаас арай илүү болгож тухайл ярьж шүү. Энэ улсын хурл бол хулгайчны цугулдаг газар биш ээ. Хууль зарчим бүтээхтэй. Монголын ард түмэн зөв зарчмыг хүлээх хэрэгтэй тэр хүмүүс ахс. За миний хувьд бол одоо чаддаг юмараа энэ 6 дотор туслая гэж бодож байгаа. Би бол хууль хийх үү. Урд нь зөвлөх байхдаа шилэн дасны хуулийг их хурлаар бүтүүлчихсэн. Энэ төрийн мөнгийг биш ард түмний мөнгийг дарамт хайшаа зараад юу ч хийдэг ирээд хандаг болоо гэдэг. Шилэн дасны хууль бидний цаа хэрэгжүүлсэн юм аа. А харамсалтай нь эрх очир гарч ирээд 8 жилийн хуулийг амгүй болгосон. Хүчингүй болгож арай чадахгүй байна. Хүчингүй болгоч хар нэг муундар зүүчих гээд а гэхдээ хэрэгжүүлдэг. Бид нар энэ хуулийг дахиж юу хэрэгжүүлнэ. Та бүхэн төлсөн мөнгийг юу зараад байгаа бид бүгд нэг хандаг болох юм. Энийг та бүхэн маш дэмжиж байгаа шүү. Сайн аа нэ хинцгүй аа нэ хинцгэх наад нэг хөглөлтэй. Энэ одоо та нарын үед чи орон нутгийн хөгжлийн сан гэдээ байгуулж ирсэн. Бид нар орон нутгийн хөгжлийн сан гэдэг Урд л энэ хоронд энэ дүүрэгт юу хийхийг дарга мэддэг биш. Иргэдийн саналаар юу хэрэгтэй тэр шийдэлгүй. Үнэхээр усын нойртол хэрэгтэй, усын нойртолж өгье. Усын нойртолж өгье. Хотод хэрэгтэй шинээр барьж өгье. А зам байвал тавьж өгье. Гэрэлтэл үү. Иргэдийн хэрэгтэй чинь тэр л хийж өгье. Нөгөө утлаанаа барьж хөлөвдгөөд утлач мэддэггүй. Утлыг өмсч өгөх хүн хэлтгэлэг гэж үг гэдэг. Тэр шиг яг Монголын ард түмний иргэдийн асуудал хаанаа болохгүй гэдэг энд ажиж амьдарч иргэд таа бүхэл хэлж чадна. Тэр чинь иргэдийн санал гаргаж байгаа тэр зөвлөлт юу? Хөрөнгө оруулалт, төлөө мөнгө ордог, тэр нөөрө бүтээн байгуулалт болдог. Ийм л хэлээ бид нар батлууллаа. Энийг бид нар үнэхээр хэлж чадна. Бидний төсөл байгаа. Та бүхэн маань энэ бас тууштай дэмжиж сайшаа яриад байж үзье. За одоо би бол зөвхөн нэг юм хараад байгаа. Энэ хариуцлага гэж сая бол үндэ Эрдэнэт хүний амьд хөрх хэмжээнд л энэ бол үнэхээр Монголын төр ялцсан ба штэ. Та нар анзаарч байгаа энэ 8 жилийн дотор яамны нэг газрын тоглолт нэгнийх амьдас арх угалах өнөөж исэн штэ. Энэ сайхан л зүйл штэ. Одоо бүр улс төржөөс болоод сонгуулиас болоод хүн амьд байх хүний амь хүмүүс юу гэсэн үг вэ? Ийм нийгмийг бид нар дараа үед үлдээхгүй. Бидний ирээдүй ач аюулгүй тайван явдаг тэр нэгэнд л бид нар зорж байгаа. Тэм ч бас зарчимтай улс төр бид нар болох. Энэ явж явж юу? Дээрээ дарагдсан цадгаад доошо биэрнгүү хандтгийл илэрлээ. Яруус. Дээрээ доошо яаж дарангуулдаг, яаж зэмлдэг, яаж хүчрхийлдэг тэр нүү аврыг илэрлэж харж байгаа. Тийм учраас доор нь очих хүмүүс их сэлтгэрэлээ зан аврын өвдөгдөд байгаа юм а. Ийм юм үнэхээр төрийн өндөр албан тушаалтанд хариуцах тоостой хууль Монгол Улсад байхгүй талбартай. Энэ хуулийг би урд нь их хурлаар батлуулах гэж ороод чадаагүй ма. Миний батлуул чадаагүй. Яагаад гэхээр дараа сайд нартай харилцахаар ихэр айгүй дургүй гэдэг лээ. Тэгээ наадхан унгаад байла. Конопо даралдаа наад хуулаа унах гэж хэлдэг. Тэгэл унгалчихсан. Одоо энэ хуулийг заавал баталлаа. Гэхдээ би ганцаар биш. Бид зургаа их хурдны гишүүн болоод энэ хуулийг ямар ч мөнгө зарахгүйгээр хамгийн гол өсөн хуулаа баталлах болно гэдэг лээ. Баярлалаа таахан. Бид зургаа багаар дэмжиж дээрээ.